Дараагийн мэдээг танилцуулъя. Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны зүгээс лав гарагт 75 оронд цагаачлалын виз олгох боловсруулах үйл ажиллагаагаа төр зогсоосон болохыг олон нийтэд мэдгдсэн байна. За энэ нь бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын цагаачлалын эсрэг явуулж байгаа хатуу бодлогын нь хамгийн сүүлийн алхам болж байгаа юм. За Америкийн нэгдсэн улсын зүгээс засгийн газрын халамж шаардлагатай байж болзошгүй хүмүүсийн визийг урт хугацаанд татгалзаж байсан боловч төрийн департаментийн зүгээр одоогоор бол үнд сугсаагаар нь тухайн цагаачлалын визийг бүхэлдэн түтгэлзүүлэх за мөн ийм эрх мэдлийг ашиглах боломжтой болно гэж мэдгдсэн байна. За Америкийн нэгдсэн улс энэ засаг захиргаа төр дундаа Трамп ерөнхийлөгчийн зүгээс Америкийн ард түмний хөрөнгө мөнгөөр цуглуулагддаг цагаачлалын системийг зөв бусаар ашиглах явдлыг зогсоож байна. Төрийн департамент халамж тэтгэмж авах гэсэн гадаадын иргэдийг урьдчилан тус тусад нэвтрүүлэхээс урьдчилан сэргийлэх зорилгоор цагаачлалын виз боловсруулах журмыг дахин үнэлэх ийм шийдвэр гаргасан. За энэ хоорондоо эдгээр 75 орны цагаачлалын визийн боловсруулалтыг төр зогсооно гэж төрийн департаментийн хэвлэлийн төлөөлөгч Тими Богот мэдгдсэн байна. Цагаан ордны хэвлэлийн нарийн бичгийн дарга Каролин Левит X хуудсан дээр нөлөөлөлд өртсөн байж болцшгүй орнууд дотор Сомали багтаж байгаа гэж хэлсэн. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын зүгээс Сомалитай холбоотой бодлогоор ихээхэн хатуу байр суурь илэрхийлж байгаа. За ялангуяа Сомаличуудыг бол төрсэн газар руугаа буцах ёстой. Тэдний улс бол хог шиг улс гэсэн ийм мэдээллийг бол хэлж байсан. За улс оронд нь бол харин Сомали зэрэг орнууд эрхийн оронд баян чинэлэг орнууд за тэр дундаа Скандинавын орнуудыг Америкийн нэгдсэн улс руу шилжин суурьшихыг уриалж байгаагаа тухайн үед Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч танилцуулж байсан. За эдгээр жагсаалтанд орсон 75 улс дотор Афганистан, Албани, Алжир, Антигуа, Барбадо, Армен, Азербайджан, Багами арлууд, Бангладеш, Барбадос, Беларусь, Белиз, Бутан, Босни, Герцеговина, Бразил, Мьянмар, Камбож, Камерун, Кабо Верде, Колумб, Кот д'Ивуар болон Куб бүгд найрамд гарцсан Конго улс, Доминикан, Египт, Эритре, Фижи болон энэ дотор бас Монгол улс бас багтаж байгаа юм. За ийхүү 75 улсын ард иргэдийн зүгээс тухайн Америкийн нэгдсэн улсад цагаачлалын виз хүсэх тохиолдолд энэхүү боловсруулах үйл ажиллагааг нь явуулахгүй байхаар болж байгаа юм байна. За төрийн департамент даваа гарагт Трамп иргэн ирснээс хойш нийтдээ 100,000 гаруй визийг хүчингүй болгосон гэдгээ мэдгдсэн. За энэ бол нэг жилийн хугацаанд тогтоосон дээд амжилт гэдгээрээ ийм мэдээллийг гаргаж байгаа. За мөн өнгөрсөн сард дотоодын аюулгүй байдлын Трампын засаг захиргаа нийтдээ 6,505 гаруй хүний албатан гаргасан. За үүнд бол үүнээс гадна 2,500 гаруй мянган хүн бол өөрсдөө Америкийн нэгдсэн улсыг орхин явсан гэж хэлж байгаа. За хамгийн сүүлийн энэ Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны цагаачлалын бодлоготой холбоотой гаргаж байгаа алхам нь бол тус улсад зуулчны болон бизнесийн чиглэлээр за бусад чиглэлээр бол визэнд хамрагдахад ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй байх юм байна. За ялангуяа энэ жил бол Америкийн нэгдсэн улсад дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн зохион байгуулагдах гэж байгаа. За үүнтэй холбогдуулан Америкийн нэгдсэн улсад тус тэмцээн уралдааныг сонирхох зорилгоор зочлох тохиолдолд ямар нэгэн саад бас учрахгүй гэсэн ийм мэдээллийг төрийн департаментаас өгж байгаа. За мөн аль болох тухайн хөгжөөн дэмжигчдийг бол оруулах чиглэлд ажиллана гэж засаг захиргаа хэлсэн. За мөн Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны зүгээс сүүлийн үед Америкийн нэгдсэн улсын виз авах гэж байгаа хүмүүсийн нийгмийн сүлжээний хэрэгсэл сошиал медиа дээр нийтэлж байгаа постуудад ихээхэн анхаарал хандуулах болсон. За эдгээр виз авах гэж байгаа хүмүүс бол сошиал медиа буюу нийгмийн сүлжээнд нь бичсэн зүйлүүдийг нь шалгасны үндсэн дээр тэдгээр хүмүүст виз олгох шийдвэрээ гаргахаар ийм шийдвэрт бол хүрч байгаа. За цаашдаа ч гэсэн энэхүү шалгалтын үйл ажиллагаагаа улам бэхжүүлж илүү олон хүрээнд тухайн үйл ажиллагааг явуулна гэдгийг төрийн департаментийн зүгээс мэдэгдэж байгаа. За энэ ангилд багтаж байгаа орнууд дотор цаашдаа цагаачлалын виз авах боломжгүй гэсэн хэдий ч бусад ангиллын визийг авах боломжтой гэдгийг Америкийн нэгдсэн улсын төрийн департамент мэдэгдэж байна.